алтай нэг газар л явж байна. За баярлалаа минь тийм сараж явж байна. Сам гараа ууш. Ёй! Баярлалаа минь салт норнд. Хай, өглөөний минь. Ээ гой газар ирээд хонлоо. Явж байгаа учраас гутлаа тайл яасан би юм байна лээ. Сөүлэтэ мэдрэмж авахгүй хаагур явж ирсэн юм бэ? Мэдхгүй ээ, мэдхгүй. Би юу хийж ямдэрж ирснээс ойлгохгүй. Сайн байцгаана уу? Монгол улсын хамгийн өндөр цэг болох хүтний өргөл төр гарч ирээд байж байна. Өнөөдөр бол 2016 оны 8 сарын 9-ний өдөр. Цаг агаарын байдал бол ер нь мантай, цасан шуурхтай юм байна. Яг өргөл төр гарч ирэхэд ер нь дулаахан байд юм байна.